За, сайн байцгаана уу. Та бүхэнд одоо энэ өдрийн өглөөний оройн мэндийг хүргэе. Тэгээд жүжигчин Бямбадорж буюу Бидо байна. Бидо гэдгээ намайг. Миний хувьд гэх юм бол амттай сайхан хоолнд одоо морин шөнөхөөс буцахгүй тийм хүн байгаа. Оо, ямар гоё зүйл юм бэ? Өө, чи юу вэ? Бүр өөрөө болторч унаад шүү дээ. Мм. Гоё зүйл юм бэ нээрээ. Мм. Аа, энэ минь харалта та нар. За, өнөөдрийн одоо миний идж байгаа юм тарган сайхан багцыг захиалж идэхийг хүсэх юм бол одоо өдрийн 13 цагаас орой шөнийн 1 цаг хүртэл багц хоолуудыг бол одоо ингэж захиалж болох юм билээ шүү. UBS гээд та бүхэн захиалаарай. Мм. За, хоол бол бас түргэн шуурхай ирдэг байна. Тэгээд маш их баярлалаа. Амттай сайхан хоолоор дайлсан UBS-ийхэндээ баярлалаа. Шөнийн хүргэлт 2 цаг хүртэл UBS.